Амрагэр үзэгчтэй онцгой байдлын байгууллагаас 14 хоног тутам тэнцвэргдэг онцгой байдлын цаг нэвтрүүлэг ээлж дугаараа хүргэж байна. Энэ удаагийн дугаарын эхэнд онцгой байдлын ерөнхий газрын дэргэдэх шуурхай удирдлага зарлан мэдээллийн төв 119 дугаар ангийн шинэ барилгын нээлтийн ажиллагаанаас хийсэн сурвалжлагыг хүргэхээр бэлтгэлээ. Монгол улсад Америк нэгдсэн улсын элчин сайдын яам Номхон далайн армийн хуурай цэргийн командлал Аляска дахь армийн инженерийн корпусын дэмжлэгээр Америк нэгдсэн улсын засгийн газрын буцалтгүй тусламжийн хүрээнд баригдсан онцгой байдлын ерөнхий газрын дэргэдэх шуурхай удирдлага зарлан мэдээллийн төв 119 дугаар ангийн шинэ барилгын нээлтийн ажиллагаа боллоо. Онцгой байдлын ерөнхий газрын дэргэдэх шуурхай удирдлага зарлан мэдээллийн төв 119 дугаар ангийн барилга нь Америк нэгдсэн улсын 2 сая долларын буцалтгүй тусламжаар баригдсан 3 давхар төмөр бетонын хийцтэй блоконд үргэлжтэй зойрын давхаргүй хавтгай дээвэртэй газар хөдлөлтийн 9 балт дэвсвэртэй гэдгээрээ онцлог юм а. Тус ангийн барилга ашиглалтанд орсноор 21 аймаг нийслэлдэх онцгой байдлын байгууллагын бүх салбар нэгжүүдтэй өдөр тутам холбогдож, орон зайн болон статистик мэдээлэл суурилсан хиймэл дагуулын нисгэгчүүд нисэх төхөөрөмжийн мэдээллийг ашиглан гамшигын аюулаас урьдчилан сэргийл хянах эрсдлийг бууруулах боломж бүрдээд байна. Онцгой байдлын байгууллагын өнөөдөр энэ шуурхай штабын нэгдсэн төв шинээр байгуулагдаж энэ шуурхай удирдлагын 119 дугаар анги дээр ашиглалтанд орж байна. Энэ ажлыг бид одоо өнгөрсөн жил эхлүүлээд ингээ бүтэн жилийн дотор яг олон улсын стандартын дагуу улсын хэмжээнд гамшиг ослын үед удирдлага зохион байгуулалтаар хангах, аюулгүй байдлыг хангах нэгдсэн зохион байгуулалтаа мэргэжлийн байгууллагууд болон төрийн бүх байгууллагууд иргэд аж ахуй нэгжүүдийн одоо мэдээлэлээр хангахаас эхлээд гамшигын үеийн мэдээллийн боловсруулалтыг сансрын мэдээлэл одоо станцаас авах, газрын станцаас авах хөгжлийг боловсруулах, за мэдээлэл технологи хиймэл оюун ухаан дээр суурилсан бодит цагийн нөхцөл байдлыг хянах, арга ажиллагааны тактикийг боловсруулах, шаардлагатай хүн хүч техник хүч хэрэгслийг татах, за хуваарлах, урьдчилж төлөвлөх гээд маш өндөр ач холбогдолтой ийм одоо нэгдсэн удирдлагын төвийг анхудаа энэ онцгой байдлын байгууллагын 20 жилийн түүхэнд Монгол улсад ашиглалтанд оруулж байгаа. За ингэснээр бид одоо хүн хүч техник хэрэгслийг зөв хуваарлах, цаг алдахгүй гамшигын үеийн хариу арга хэмжээгээ хурцсан сэргийлэх, эрен хайх, аврах, хойшлуулс руу сэргээн босгох ажлуудаа зохион байгуулахад яг эндээс одоо удирдана гэсэн үг. Энэ барилгыг Америкийн одоо нэгдсэн улсын засгийн газрын буцалтгүй тусламж буюу нийт одоо 2 сая долларын одоо өртөгтэйгээр иж бүрэн тоноглолтойгоор ингэж одоо ашиглалтанд орж байгаа. Энэ төв байгуулагчнаар улсын хэмжээнд гамшигын одоо нөхцөл байдал үнэлгээ хийх, эрч сэрэмжлүүлэх, зарлан мэдээллийг иргэдэд хүргэхээс гадна нөхцөл байдлын одоо үнэлгээнд тулгуурласан цаашдын одоо гамшигын эрсдлийн одоо хариу арга хэмжээг доктортой одоо авч явах юм одоо бололцоо нэгдэн одоо нөхцөл байдал одоо хүндэрсэн томоохон хэмжээний гамшиг осол тохиолдсон үед улсын онцгой комисс болон улсын онцгой комиссийн шуурхай штабд энэ одоо шилжин байрлаж 24 цагаар одоо үр гүйцэтгэх ийм бас боломжтой болж байгаагаар ач холбогдолтой юм. Монгол улс Америк нэгдсэн улсын хооронд гамшигаас хамгаалах салбарын хамтын ажиллагаа 1992 оноос эхэлсэн. Өнгөрсөн хугацаанд хоёр орны хооронд олон талт бодиттой, доктортой хамтын ажиллагаа өрнөж, өнөөгийн төвшөнд хүрч цаашдын түншлэлийн бат бөх суурийг бүрдүүлж байна. Энэ хүрээнд Монгол улсад гамшиг аюулт үзэгдлийн үед хариу арга хэмжээ авч шийдвэр гаргах үйл ажиллагаанд мэргэжлийн удирдлага, мэдээлэл солилцооны технологийн дэвшлиг нэвтрүүлэх, үндэсний хэмжээнд хорой арга хэмжээний зохион байгуулалтыг сайжруулах зорилгоор Монгол улсын онцгой байдлын ерөнхий газрын мэдээлэл шуурхай удирдлагын төв байгуулах төслийг инхүү хэрэгжүүлж байна. Шуурхай удирдлагын төвтэй болсноор Монгол улсын гамшигын бэлэн байдал хариу үйлдэл үзүүлэх чиглэлээр хийж буй томоохон алхам бөгөөд Монголын ард түмний сүрэн төсвөрлөх чадварыг баталгаа болсон чухал үйл явдал юм а. Бид онцгой байдлын ерөнхий газартаа цаашид ч мөн хамтгийн сүрэн төсвөрлөх чадвараа сайжруулах шилдэг туршлага хуваалцаж хамтран ажиллахдаа таатай байна. Шуурхай удирдлагын төвтэй болсноор агентлаг хоорондын хамтын ажиллагаа, харилцаа холбоо, төлөвлөлтийн урт хугацааны хөгжил, үр ашгийг дэвшүүлэх чухал алхам болж өгнө гэдэгт итгэлтэй байна. Онцгой байдлын ерөнхий газрын дэргэдэх шуурхай удирдлага зарлан мэдээллийн төв 119 дугаар ангийн барилгын хувьд сургалт, хурлын танхим, серверийн болон эфирийн өрөө, фитнесийн болон амралтын өрөө зэрэг иж бүрэн тоног төхөөрөмжөөр тоноглогдсон сүүлийн үеийн стандарт нийцсэн гэдгээрээ онцлог юм а. Ангийн барилга одоо ашиглалтанд орсноор Монгол улсын хэмжээнд одоо гамшигын аюулыг нийт ард иргэдэд одоо түгээх, хүргэх, дамжуулах, за гамшиг ослын мэдээллийг хүлээн авах, за гамшиг осол дээр одоо хариу арга хэмжээг шуурхай удирдлага зохицуулалтаар хангах энэ одоо нөхцөл боломж маань энэ барилга ашиглалтанд орсоор бүрдэж байгаа. Томоохон хэмжээний гамшиг осол аюулт үзэл тохиолдсон үед онцгой байдлын удирдлагыг энэ одоо байр төвөөс одоо явуулах
ийм бүрэн боломжтой байр ашиглалтанд орж байгаа. Кибер аюулгүй байдлыг хангах нисгчгүй нисэх төхөөрөмж, зайнаас тандан судлах үйл ажиллагаа зэрэг дэвшил технологиг гамшигаас хамгаалах үйл ажиллагаанд нэвтрүүлэх, зарлан мэдээллийг өргөжүүлэх, хүртээмжийг нэмэгдүүлэх боломжтой болж байгаагаараа бас онцлог юм а. Энэхүү барилгыг техникийн шийдлийн хувьд орон нутгийн нэгжүүдтэй шууд холбогдох удирдлагын өрөө, сум баг бүрт хүргэх мэдээлэл шуурхаа дамжуулах орчин үеийн зарлан мэдээллийн төхөөрөмжүүдийг суурлуулах, өрөө тасалгаануудтай байхаар төлөвснөөс гадна гамшигын үеийн хариу арга хэмжээний уялдаа холбоо сайжруулах, хариу арга хэмжээг шуурхаа авч хэрэгжүүлэх боломжийг бүрдүүлж байна. Онцгой байдлын ерхий газрын дэргэдэг шуурхай удирдлага зарлан мэдээллийн төв 119 дугаар ангийн шинэ барилгатай болсноор томоохон хэмжээний гамшигын болон онцгой нөхцөл байдал үүссэн үед улсын онцгой комисс шуурхай штабын удирдлага шилжин байршиж үйл ажиллагаа явуулах, үндэсний хэмжээнд гамшигын үеийн нэгдсэн удирдлага зохицуулалтаар хангах боломж бүрдлээ. Мөн гамшигын үеийн холбоо зохион байгуулалтыг бүх төвшөнд хэрэгжүүлэх, гамшигаас хамгаалах бэлтгэл бэлэн байдал мэдээллийн технологи, кибер аюулгүй байдлыг хангах, үндэсний сөрөг төсвөрлөх чадварыг нэмэгдүүлэх, бүсчилсэн удирдлагаар дамжуулан гамшигын зарлан мэдээллийг иргэд олон нийтэд хүргэх томоохон боломж бүрдээд байна. Онцгой байдлын цаг нэвтрүүлэг эрүүл мэндийн булангаараа үзэгч танд үргэлжлэн хүрж байна. Энэ удаагийн эрүүл мэндийн буланд баруун бүсийн онцгой байдлын газар анги хэлтсийн алба хаагчдыг эрүүл мэндийн үзлэг онцлогоонд хамруулсан талаарх мэдээллийг хүргэхээр бэлтгэлээ. Онцгой байдлын байгууллагаас алба хаагчдын эрүүл мэндийг дэмжих нийгмийн баталгааг сайжруулах хүрээнд 2023 оноос эхлэн бүсчилсэн хэлбэрээр эрүүл мэндийн үзлэг онцлогоог зохион байгуулад байна. Онцгой байдлын байгууллагын алба хаагчдын эрүүл мэндийг хамгаалах, өвчлөөс үрсэн сэргийлэх, эрүүл мэндийн байдалд үнэлт өгнөлт өгөх, мэргэжлээс шалтгааллах өвчтний судалгаа хийх зорилгоор онцгой байдлын байгууллагаас жил бүр алба хаагчдыг бүсчилсэн хэлбэрээр эрүүл мэндийн үзлэг онцлогоонд хамруулж байна. Энэ хүрээнд онцгой байдлын ерөнхий газрын цахиргаа эрх зүй хүний нөөцийн газрын эрүүл мэнд сэтгэл зүйн хэлтсийн дарга дэд хурандаа хонгороор ахлуулсан ажлын хэсэг, удирдлагын багийн бүрэлдэхүүнд онцгой байдлын ерөнхий газар, онцгой байдлын ерөнхий газрын харьяа ардлын 115 дугаар анги, уул уурхай аврах 09 дугаар анги, агаараас эрен хайх аврах 111 дугаар анги болон ангаахын шинжлэх ухааны үндэсний их сургуулийн харьяа Монгол Японы эмнэлэг, нүүр ам судлалын эмнэлэг, хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл мэндийн төвийн эмч, эмнэлгийн мэргэжилтүүд багтан ажилласан юм а. Албаагчдын эрүүл мэндийн хугацаат үзлэг эрт хэлрүүлэг 2023 оноос эхлээд зохион байгуулж байна. За 23 он зүүн бүс, 24 онд өмнөд бүс, хойд бүс гээд за 25 онд одоо баруун бүсийн онцгой байдлын байгууллагын ажилтан албаагчдад үзлэгийг зохион байгуулад нийтдээ 2600 орчим албаагчдыг хамруулад байна. За ажлын хэсэгт бид нар ангаахын шинжлэх ухааны үндэсний их сургуультай хамтран ажиллах гэрээнийхээ хүрээнд дотор за чихмэр хоолой, мэдрэл, арьс харшил, за шүд, мэргэжлээс шалтгааллах өвчин судлаач эмч, ийм одоо нарийн мэргэжлийн эмчдрийг нэмж байгаа. За тэгээд мэдээж онцгой байдлын байгууллагт одоо ажиллаж байгаа нарийн мэргэжлийн эмчдрийн бүрэлдэхүүнд ингээ хамтарсан үзлэгийн бүрэлдэхүүн нийтдээ бол нэг 4 төрлийн шинжилгээ, за 12 төрлийн нарийн мэргэжлийн эмчийн үзлэгийг дээрээс үндэслээд тэр оншоо тавьж одоо цаашаад одоо авах хэмжээнийхээ зөвлөмжүүдийг гаргаж явсан. За энэ үзлэгийн хугацаанд болохоор мэдээж хамгийн их тохиолдсон өвчнүүд бол артерийн даралт хэсэг өвчин, бодисын солилцооны алдагдал, дислепидеми, артериал склерозис, тэгээд чихрийн шижийн хэв шинж 2, БЦ вирусын хяналт муутай хүмүүс их байлаа. За газар нутгийн онцлог хамгийн их нөлөөлдөг юм байлаа. Зарим өндөө өндөрлөг газар байгаа хүмүүсийн даралт их байх ч юм уу. За зарим нутгийнх нь онцлогоос болоод малын бахан холестерин өндөрөөс болоод дислепидеми өвчнөөр онцтой хүмүүсийн л өндөр байсан. Баруун бүсийн өвөр хангаа, Баян хонгор, Говь Алтай, Ховд, Баян үлгийн Увс, Завхан аймгийн онцгой байдлын байгууллагын 24 салбар нэгжийн албаагчдыг эрүүл мэндийн үзлэг онцлогоонд хамруулснаар 21 аймгийн онцгой байдлын байгууллагын албаагчдыг урьдчилан сэргийлэх үзлэгт хамруулад байна. Эрүүл мэндийн урьдчилан сэргийлэх 12 төрлийн нарийн мэргэжлийн үзлэг онцлогоонд албаагчдыг хамруулж тэргүүлэх чиглэлийн өвчлөлийг бууруулах урт болон богино хугацааны арга хэмжээг тухай бүрт хэрэгжүүлж байна. За ер нь бол үзлэгийн төрөл нарийн мэргэжлийн эмчийг бол тоог бол бид нар үзлэгээс үзлэгийн явцад бол сайжруулж байгаа гэсэн. 2023 онд одоо сүүний бүрэлдэхүүнтэй ажиллаж байсан бол 2024 онд за 12, 14 оны бүрэлдэхүүнтэй ажилласан. За 2025 оны энэ баруун бүсийн үзлэгийг бол яг өмнөх бүсүүдээс онцлогтой гэх юм бол бид нар мэргэжлээс шалтгааллах өвчин судлаач эмч болон шүдний эмчээ одоо өмнөх одоо үзлэгтээр нэмэгдэж одоо орчихсон.
төгс солбор руугаа гэж шилжээд үзлэгээс үзлэгт за эмчнэрийн одоо тоо нэмэгдэж үзлэгийн нарийн мэргэжлийн эмчийн үзлэгийн төрөл нэмэгдээд ингээд явж байгаа. Бүсчлээд ингээд үзэхэд бол за баруун бүсийн чиглэл рүү бол ерөнхийдөө усны хатуулаг их өндөртэй. За дээр нь одоо хоол хүнсэндээ давсны хэрэглээ маш өндөр байна. Энтэй холбоотойгоор артерийн даралт ихтэл, за өг тосны солилцооны алдагдал, за хэвлийн таргалтай холбоотой илгэний өөгчлөлт, за ийм одоо өвчл одоо зохиолж байна. Ерөнхийдөө базаад хэлэх юм бол ходоод цөс нойр улчрахаа буюу одоо хоол боловсруулах замын эргэтэн тогтолцооны эмгэгүүд бол тэргүүл байрыг эзэлж байна. За хоёрт нь бол бөөр шээс ялгаруулах замын эмгийг, гуравт нь одоо мэдрэлийн буюу суугаа ажилтай холбоотой, дээр нь бусад төрлийн эмгэгүүд ч гэсэн бас илэрсэн байгаа. За 2025 онд бол бид нар бас онцгой хөдлийн байгууллагын алба хаагчдын эрүүл мэндийг хамгаалах, дэмжих, за сэтгэл зүйн мэдээ бэлтгэлжилтийг хангах юм дэд хөтөлбөр хэрэгжүүлэх гээд сая батлуулсан байгаа. За энэ маань өөрөө 2025-аас 28 онд хэрэгжинэ. За энэ хүрээнд бол одоо эрүүл мэндийн боловсрол олгох, за энэ эрт илрүүлэгийг зохион байгуулах, за гарсан өвчлөлийг бууруулах чиглэлээр тодорхой ажлуудыг зохион байгуулж, үндсэндээ бол нэг 4 жилийн хугацаанд одоо нийт илэрж байгаа өвчлөлийг 30 хүртэлх хувиар бууруулах юм зорилт төвшүүлээд хөтөлбөр төлөвлөгөө гаргаад батлуулаад энийг хэрэгжүүлээд ажиллаж байна. Цаашид алба хаагчдын эрүүл мэнд сэтгэл зүйн өвчлөлийг дэмжих хүрээнд онцгой хөдлийн ерөнхий газрын даргын 2025 оны 5 дугаар сарын 7-ны өдрийн А-дороо 171-р тушаалаар онцгой хөдлийн байгууллагын алба хаагчдын ажлын нөхцөл нийгмийн баталгааг сайжруулах хөтөлбөрийг 2025-аас 2028 оны хүртэл хэрэгжүүлэхээр ажиллаж байна. Онцгой хөдлийн цаг нэвтрүүлэг ток таймлын булангаар үргэлжлэн та бүхэндээ хүрж байна. Энэ удаагийн буланд онцгой хөдлийн байгууллагад ашиглаж байгаа тоног төхөөрөмж болоод алба хаагчдын хувцс хэрэглэлийн хангалтын талаарх мэдээллийг тоогоор таймлан хүргье. Онцгой хөдлийн байгууллагын хэмжээнд сүүлийн жилүүдэд аврах тусгай зориултын хувцс хэрэглэлийн хангалт 8.8 тэрбум, тусгай зориултын техник тоног төхөөрөмжийн хангалтад 18.7 тэрбум төгрөгийн санхүүжилт хийгдлээ. Ингэснээр хувцсны хангалт 19.6%-аар, техник тоног төхөөрөмжийн хангалт 29.4%-аар нэмэгдээд байна. Онцгой хөдлийн байгууллагын тусгай зориултын хувцсны хангалт 38.2%, техник тоног төхөөрөмжийн хангалт 44.7%-д хүрээд байгаа юм а. Харин гал унтраах аврах ажиллагааны тусгай зориултын автомашин техник тоног төхөөрөмжийн хангалтыг үе шаттайгаар нэмэгдүүлж байна. Дунджаар улсын хэмжээнд 63.3% хүрсэн нь өнгөрсөн 21 жилийн түүхэнд хамгийн өндөр үзүүлэлт юм. Цаашид 2025-аас 2028 оны хүртэлх хугацаанд аврах ажиллагааны багж хэрэгслийн хангалтыг 60%, тусгай зориултын хувцс хэрэглэлийн хангалтыг 85%, гал унтраах автомашины хангалтыг 65%, холбоо зарлан мэдээллийн тоног төхөөрөмжийн хангалтыг 80% хүргэх зорилт тавин ажиллаж байна. Үндсэндээ техник тоног төхөөрөмжийн хангалт сүүлийн одоо 4 жилийн хугацаанд бол 30 гаруй хувиар нэмэгдсэн. 30 гаруй хувиар. Өөрөөр хэлэх юм бол 63 одоо хувьд одоо өрсөн байгаа. За мөн аймаг орон нутагт гарч байгаа энэ гамшигын одоо нөхцөл байдалтай холбогдуулаад 9 гал унтраах анги, 12 эрен хайх аврах бүлгийг сүүлийн одоо 4 жилийн хугацаанд шинээр байгуулсан. Цаашдаа ч гэсэн шинэ одоо анги байгууллагыг стандартын дагуу байгуулах ийм хэрэгцээ шаардлага байгаа. Онцгой хөдлийн байгууллагын нийт одоо техник хэрэгслийн нийлүүлэлт бол 60.7%-тай байна. Цаашлаад энэ жилдээ багтаагаад эрсдэлтэй багтаагаад бид 80% хүргэх. За ингээд ойрын 3 жилийн дотор бол нийт одоо хангалт нийлүүлэлтийг бид 100% хүргэнэ гэсэн ийм төлөвлөгөөтэй байгаа гэх. Жил бүр онцгой хөдлийн байгууллагын алба хаагчдын техник тоног төхөөрөмжийг сайжруулах хүрээнд шатараалсан арга хэмжээг хэрэгжүүлэн ажиллаж байна. Онцгой хөдлийн цаг нэвтрүүлэгтэй хамт исэн үзэгчдэнд баярлалаа. Дараагийн дугаар хүртэл баяртай үзэгчтэй.